За бүгдээнд нь эсний өдрийн мэндийг хүргэе. Хамтдаа бас дахиад онлайнаар өндөр мөргөл өргөж जैन. Тэгээд эзэнд байгаа газар маань бидний өндөр мөргөлийн тэр газар байх болно. Хамтдаа эзэн магтаалыг өргөөд өнөөдрийн цагаа эхлүүлцгээе. Магтан дууны номын 44 дугаар магтан байна. Би бүх амьдралаараа хамтдаа эзэн магтцгаая. Магтан дуулаа хамтдаа эзэн магтцгаая.
Магтаалаар үргэлжлээд хамтдаа ясны магтцгаая. Багтанданы намын 307 дугаар малтанд байна. Өөрийнхөө замаар батлан дагуулж Сүхний эзэн таныг хүсэмжиж байна. Хамтдаа эзнийг магтцгаая. Зурчлаад цэвэрлэмээ агшнаа залбирх болно. Хамтдаа залбирцгаая. ертөнцийн их эзэн минь энэ цагийг зөвшөөрч өгсөн намайг талархаж байна. Алдар болоод магтаал нь таних гахалтай эзэн минь. Энэ цагтаа таньдаа насаа Монгол цуглаана. Түүний гишүүнийг бүрийн гэр бүлийг тандаа даатхан залбирч байна.
Монгол байгаа ахын дүүсээ мөн дэлхий дээрх бүхий л хүмүүсээ дандаа даатгах мэт залбирч байна эзэн минь ээ. Энэ цаг дээр энэ үед тулгараад байгаа энэ аюул дэлхийн нийтэд тархсан өршнийг та одоо дарахад бүхий л зүйлээ зориулж өгч гэнэ танаас залбирэн гуйж байна. Дэлхий дээрх бүхий л хүмүүс маань амар тайван эрүүл мэнд инх түүх амьдрах бүхий л өвчлийг та минь хангаж өгөөч юм танаас залбирэн гуйж байна. Монгол дэлгэрээд байгаа энэ өвчнийг ч гэсэн та гадагшаалдахгүйгээр эмчнэрийн бүхий л ариун гарыг та ивэж өгнө үү танаас залбирэн гуйж байна. Ингээд өнөөдрийнхөө бүхий л цагийг тандаа даатгаж байна. Даатах нь таны хайртай хүү Есүс Христийн нэрээр залбирэн гуйлаа. Амен. Халелуя. Эзний үгээр хамтдаа эзний үг Яков намын хамтдаа гаргацгаа. Яков намын 3 дугаар бүлгийн 3-аас 5 дугаар ишлэл байна. Шинэ гэрээ намын Яков. Шинэ гэрээ намын Яков. Намын 3 дугаар бүлгийн 3-аас 5 дугаар ишлэл байна. За 3 ишлэл байгаа учраас энэс би уншия. За шинэ гэрээ намын 340 дугаар үзэн байна шүү. За энэс би уншия. Мордыг залахын тулд бид аманд нь амгаар чиж хазаарлаад бүх биеийн залдаг. Мөн усан омцнуудыг хар. Тэдгээр нь хэдийгээр агуу том болоод зогсохгүй хүчит салхинд туугддаг боловч бас л жижигхэн залуураар жолоодуулж залуурчийн хүссэн зүгт явдаг. Түүнчлэн хилч гисэн биеийн жижиг эрхтэн атлаа агуу том зүйлсээр сайрахдаг ажээ. Харах тун ийм өчөөхөн галж асар их оймодыг төмөрддөг билээ. Амен. 5 сар маань Солонгос улсад гэр бүлийн сар учраас бүгдээрээ 5 сарын турш гэр бүлүүдийн төлөө хамтдаа залбирах уриалга гаргасан байгаа те залуу гэр бүлүүд батбэг байхын төлөө бас ахмад гэр бүлүүдийг ч гэсэн эзэн бас батбэг байдал дотор захин хамгаалахын төлөө бүгдээр хамтдаа бас залбирч байгаа гэж итгэж байна. Бүгдээрээ санах хүртээ бас чин сэтгэлээсээ залбирч өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээ өнөөдөр хамтдаа бидний үзэх гэж байгаа сэдэв маань бидний жижигхэн бөгөөд тийм үү нүдэнд үл харагдах боловч тэр агуу зэвсэг болох бидний хэлний тухай хамтдаа үзэх гэж байна. Тэгээ Бурхан өөрийнхөө дүр төрхийн дагуу эрэгтэй эмэгтэй хүнийг бүтээгээд тэднийг ажилласан тухай Эхлэл номын 1-р бүлгийн 27-аас 28 дугаар ишлэлээр бид нэр хардаг байгаа тийм. Бурхан өөрийн дүр төрхийн дагуу эрэгтэй эмэгтэй хүнийг бүтээгээд тэднийг ажиллаж өснөө мэдэж өнөр өтгөн болоорой. Газар дэлхийг дүүргэж газрыг эзэмшээрэй гэж хэлсэн байна. Бурхан өөрийнхөө дүр төрхөөр эрэгтэй эмэгтэй хүнийг бүтээснээр Бурхан хамгийн анхны харилцааг гэр бүлээр бий болгосон байх нь. Бидний одоо гадуур олон нийтийн газрын харилцаа бас хамт олонний харилцаа чухал боловч хамгийн нэгдүгээр бидний байх ёстой газар маань юу вэ гэвэл эрэгтэй эмэгтэй хүнийг бүтээсэн гэр бүл байна. Бурхан гэр бүлийг бүтээсний тэр гэр бүл байгаа. Тэгээд ажилласан байгаа. Өрөөсөн байгаа. Гэр бүлийг Бурхан бүтээгээд өрөөсөн байгаа. Тэгээд тэднэрт хамгийн эхний өгсөн зүйл нь тэдний хоорондоо харилцахын тулд юу өгсөн байх нь хэл амийг өгсөн байна. Харилцан ойлголцох амийг. Монгол хэлний бас зүүр үгэн гэдэг те хүн хэлээрээ мал хөлөөрөө те бидний гэр бүлийг бий болгосон үзэн биднэрт хоорондоо зодтолдож нүдэлцэх тэр гар хөлөөс илүүгээр бидний хэлж ойлголцоорой гэж хэлхийг хүсэн харилцан ойлголцсон юм зүйл. Үүнтэй адилхан бас Монгол дээр олон хэлний талаар бас Монгол хүмүүсийн тэр эртнээс уламжилж ирсэн олон зөвлөмжүүд байдаг байгаа тийм. Урт хэл хүйзүү орон, урт моогоо хөл орон гэх тийм. Үүнтэй адилхан Библиэлд ч гэсэндээ Бурхан тийм бид нарт өгсөн энэ хэлний талаар, энэ гэр бүл дотрын харилцаан дээр хамгийн гол зүйл нь хэлнээр тулгуурч идэв. Тэр харилцаанд биднэрт хамгийн хэрэгтэй тэр хэлийг маань яаж сахих талаар бас хэлний тухай зүйл сургаалт өгс номноос бүгдээр хархан бол сургаалт өгс номын 12-ын 6 дээр юу гэж байгаа вэ? Хар санаатны үсэнд цус уурсахаар бүгдэг. Харин цэг шулуун хүмүүсийн ам тэднийг аварна гэж. Тэгэхээр хар санаатай хүмүүсийн ам нь үсэн цусыг уурсахаар бүгдэг байна. Харин цэг шулуун хүмүүсийн ам тэднийг аварна. Бусдыг авардаг байна. Цэг шулуун хүмүүсийн ам нь бусдыг авардаг. Харин хар санаатны үсэнд цус уурсахдаг. Бас сургаалт өгс намын 17 дугаар бүлгийн 27 дугаар ишлээс юу хэлж байгаа вэ гэвэл хэлж буй үгэндээ хинэн гай хүн мэдлэгтэй юм аа. Ухаантай хүмүүс уужим дотортой.
Мунхуу хүн ч гэсэн чимээгүй байхаас мэрэгэн хүнд тооцогдно. Тэрээр амаа хамхиад цувал хэрсүү нэгэнж тооцогдно. Энэ нь бидэнд хэрхэн амаа хянах талаар хамаа захирах талаар бидний сургамжуудыг өгдөг байна. Өнөөдөр бидний уншсан Яков намын 3 дугаар бүлгийн 3-5 дугаар ишлэлээс харах юм бол мордыг залахын тулд аманд нь амгавч хийж хазаалаад бүх биеийн залдаг. Монгол хүмүүсийн хувьд бол энэ маш энгийн ойлгомжтой ойлголт байна. Тэгээд бид нар морь унахдаа бид нэр амгавчгүй бол бид нар морийг залах боломжгүй байдаг. Усан онгоцнууд ч гэсэндээ асар том атлаа тэд нэр жижигхэн залуураар залуурдуулдаг байна. Үүнтэй адилхан хил ч гэсэндээ маш асар жижигхэн боловч бидний бүх биеийг залж яадаг байна. Тэгвэл нь та өөрийнхөө жолоо болсон тийм үү? Хилээ хэр сайн жолоодож хэр зүгт хэр сайн явж байна гэж бодож байна вэ? Онцгойлон өөрийнхөө хилийг зөв сайн жолоож сураагүй бол тийм үү? Бид морь сайн унж чаддаг амгаавчийг бид зөв явуулж чадахгүй бол нь энэ тэнцэх байгаа хүмүүсийг шахтуулах гэмтэх аюултай байна тийм. Усан онгоц ч гэсэндээ жолооч маань зөв жолоодох бахан болвол нь аваар осол гаргах аюултай байна. Үүнтэй адилхан бид нэр хилээ захирч сураагүй байх юм бол бид нэр бусдыг гэмтэх аюултай байна. Тэгээ энэ манаас онцгойлох хамгийн чухал зүйл нь юу вэ гэхээр хилээ дамжуулаад бид нэр мэдээж эргэн тойрныхоо гэхээс илүүгээр гэр бүлийнхнийг илүүдэр ойр дотныхоо хүмүүсийг гэмтэж шахтуулж байдаг байна. Тэгэд би дөнгөж түрүүнд хэлсэн байгаа тийм 5 дугаар сар бол гэр бүлийн сар учраас та бүхэн маань яг одоо бас тийм би гэр бүлдээ өөрийнхөө хилийг хэрхэн удирдах байна вэ гэдгийг илүү их тунгаан бодоосай гэж хүсэж байна. За манай цуглааны хүмүүс ихэнх нь мэдж байгаа бах тийм би 11 цагийн хүүхдийн цуглааныг төр хариуцаад удирдчаад өнөөдөр уг нь хүүхдүүдтэйгээ цуглаанаа хийсэн болол нь энэ бас хилийн талаар ярилцах байсан байгаа. Тэгээ бас хүүхдийн баярын бэлгийг бэлдээд хүүхдэр хилээ тухай ярилцах гад бэлтчихсэн байсан байгаа. Тэгээд ямар мессеж бэлдсэн байсан бэ гэхээр хүүхдүүдтэй энийг бэлгэнд бэлдсэн байсан байгаа. Тэгээ энэ юу вэ? Зөөлөн тоглоом массаж аа. Тэгээд ингээд энэгээр ингээд массаж хийж байгаа л та. Тэгээд хүүхдүүдтэй энэгээр би юуг дамжуулахыг хүссэн байсан бэ гэхээр хүүхдүүдээ энэ бол нь массажны зөөлөн тоглоом байгаа тийм. Энэ тоглоомыг доор би ойр дотныхоо хүмүүсийг би хамгийн их массаж хийж их боломжтой байгаа тийм. Хаа байсан танихгүй хүнд очиод би танд массаж хийж өгье гэж хэлэхгүй тийм. Харин аав ээжтэй ойр дотныхоо хүмүүс очиод массаж хийдэг байна. Дугдаг. Энэ бол сайн зүйл байгаа. Харин энийг бид нэр бас буруугаар ашиглах юм бол энэгээр бид нэр юу хийж болох вэ? Энийг зодуур болгож болно тийм. Очоод зохих юм бол энэ бусдыг өвдөх, зодуур болж ирдэг байна. Тэгээ би хүүхдүүдэд юу зааж өгөхийг хүссэн байсан бэ гэхээр та нар тийм бидний хэл бол нь үүнтэй адилхан юм аа. Бид нэр аав ээжтэй, ах эгчтэй бид нэр гой сайхан үг хэлээд тэднийг урамшуулад тийм сайн сайхан үг хэлэх юм бол массаж хийж өгч байгаа гэсэн байна. Ээж маань ядчих байхдаа, ам маань ядчих байхдаа баярлаа. Наттай хамтаа баярлаа, гэр бүлийнхэнтэй баярлаа. Ингээвэл массаж хийж өгнө. Харин би энэ хэлээрээ очоод зодож бас болох боломжтой байгаа. Тэгээ бас хамгийн аюултай нь бид нар энэ массажны хэрэгслийг эргэн тойрныхоо хүмүүс, гадны хүмүүс болохоор бид нар жинхэнэ утгаар массажны хэрэгслээр хэрэглэдэг ба тийм. Аль би тань массаж хийгээд гэх. Харин гэр бүлийнхнийг болоод дургуун нүрээ өөж гэж зохих аюултай байгаа тийм үү. Үүнтэй адилхан хэл яг үүнтэй адилхан байна. Би энэ массажны зохиороор би нөхрөө мөн ажил хүүхдүүдтэй зохих боломжтой өөр хүмүүсийг зохиж чадахгүй. Үүнтэй адилхан бидний хэл ч гэсэндээ эргэн тойрныхныгаа гэхээс илүүгээр гэр бүлээ өөрийнхөө хамгийн хайртай хүмүүсээ илүү шархлуулж идэг байна. Та өөрийнхөө хэлийг хэр их захирч чадж байна вэ? Энэ массажны энэ зөөлөн тоглоом шиг те энэ хэлээ массаж хийхэд хэрэгжилж гин үү? Аль эсвэл зохиор болгож зотуур болгож ашиглаж гин үү? Тэгээ онцгойлон бас гэр бүлтэй гэдгийг илүү анхаараасай гэж хүсэж байна. Мэдээж эргэн тойрныхон доор массажийн хэрэгслээр хэрэгжилж байгаа гэж итгэж байна.
Тэгвэл нь бид хэрхэн хэлээ зөв ашиглаж хэрхэн бид нар хэлээ захирч жолоодож чадах вэ? Сургаалт өгс намын 26-гийн 23 дугаар ишлэлдээ дээр хамтдаа харцгаа. Сургаалт өгс намын 26 дугаар бүлгийн 23 дугаар ишлэлээ хуучин гэрээ нөө. Хажээс харах юм бол дүрлцэх уруул ба хорон зүрх болбоос мөмний баялаар өнгөрсөн шаварсан суулга мэт буюу гэж. Дүрлцэн уруул ба хорон зүрх болбоос мөмний баялаар өнгөрсөн шаварсан суулга мэт буюу. Тэгээ бас зүрхний бэлхлээ ам ярьтаа гэж. Бид нэр амаараа сайн сайхан зүйлийг ярья. Бид нэр амаараа бусдыг тэр тусмаа гэр бүлээ би шахлуулахгүй байх гэх юм бол би зүрх сэтгэлээ зөв байх хэрэгтэй. Зүрх сэтгэлээ сайн байх хэрэгтэй. Шавар сав суулга мэт биш харин чинхэн тэр мөнгөний холдсон тэр зүрх сэтгэлийг бидний дотор байх хэрэгтэй. Бидний зүрх сэтгэлээр юу байна түгээр бид нар ярьдаг байна. Хэрвээ би гэр бүл рүүгээ хандсан талархал эсвэл баяр хөөр тий гэр бүлдээ сайн сайхан үг хэлэх тэр зүрх сэтгэл байх юм бол би сайн сайхан үгээр массаж сайн сайхан үгийг бид гэр бүлдээ би урсгах боломжтой байгаа. Харин эсэргээр тийм үү надад дараа тэр болж гин залхаж гин дургу үрж гин гэж бодох тэр мөчөд би хажуудах хандаа альсууд нүүр хөдлөлттэй сайн сайхан үг гаргаж үл чадна тийм үү. Тэгэхээр сургаалт өгс намын 4:23 дээр хэлсэн юуны төрөнд зүрхээ хамгал учраас түүнээс амийн булгууд ундран гардаг юм аа. Зүрхээ хамгаалж Бурхны үгэн дотор бид нэр байх аваас түүнээс бидний амнаас гарах үг маань амийн ундрах амийн үгс тэр массажин үгсүүд гарах байна. Бидний Бурхан хэлсэн бол үг байгаа тийм үү? Иохан намын 1-р бүлэг дээр үлдгэлээ эхэнд үг байсан ба үг нь Бурхан байсан гэж. Бурхан өөрөө үгээрээ дэлхийн ертөнцийг бүтээсэн байна. Үг нь хүч байдаг байна. Есүст итгэдэг хүмүүс ч гэсэндээ үгийн хүчийг гайхаж, шагширч, бэгширч ярьдаг байна. Тэгэхээр бид нэр итгэгч хүмүүс бидний хувьд тэр үгийн хүчинд Бурханы тэр бүтээсэн тэр үгийг бид нэр хүчтэй гэдгийг бид нэр илүү их мэдэрч, илүү их үгэндээ анхаарч, бас илүү зүрх сэтгэл рүү өндийж харж, зүрх сэтгэлээ хамгаалах хэрэгтэй. Тэгээ өнөөдөр уг би нэг гол бичлэг үзүүлэе гэж бодсон чинь юуны маань компьютер маань сайн таарахгүй байгаад бас үзэж чадсан уу. Тэгээ бүгдээрээ бас гэртээ очиод манайхан гэртээ байгаа хүмүүс маань энэ бичлэгийг бас үзээсэй гэж хүсэж байна. Марэ хийн гэж нэг бичлэг байгаа. 4 минутын бичлэг байгаа. Тэр бичлэгийг биендээ чи марэ хийн гэж байгаа. Юу энэ үзүүлсэн болов уу? Марэ хийн. Facebook-ээс ингээд харах юм бол энийг ингээд Facebook гинэ. YouTube руу ороод бичих юм бол шууд харна. Энэ нь ямар учиртай бичлэг вэ гэхээр нэг одоо шууд халуун будаг 2 саунд хийгээд 2 юм шилэн саунд хийгээд туршилт хийж байгаа. 1 сарын турш туршилт хийсэн байгаа. Ямар туршилт хийсэн бэ гэхээр тэр 1 саунд дээр нь баярлаа гэдэг үг бичээд нөгөө саунд дээр нь дургу хүрч ийна гэдэг үг бичээд яастаа уур хүрч ийна гэдэг үг бичээд хүмүүс ингээд тэр савыг харах болгондоо баярлаа гэдэг үг сав руу хараад баярлаа өнөөдөр ч гэсэн сайхан өдөр байсан шүү тэг гоё үг хэлээд нөгөө нэг дургу байна гэж дургу хүрч ийна гэдэг сав руу будаа руу харангуудаа ингээд өөрт байгаа тэр муу мухаа үг ингээд хэлсээд 4-7 хоногийн дараа тэр туршилтыг ингээд харахад будаа ингээд маш өөр болсон байна. Нэг нь болохоор мэдээж хоёулаа хөгжирсэн байгаа 4-7 он урс учраас гэхдээ хөгжрөхтөө тийм үү шал өөр төрхөөр хөгжирсэн байгаа одоо туршилтаар үзүүлсэн тийм бичлэг байгаа 4 минут тийм. Тэгээ энэс хүмүүс юу гэж харж байгаа энэ бол өгөнд хүчээд юм биш үү? Би эргэн тойрныхандаа хүмүүс тийм үү ойр татныхаа хүмүүс бидний үгийн хүчийг зөв үгийг ярьж зөв үгийг хэлж сайн сайхан үгийг урсгах нь чухал юм байна шүү гэдгийг тэр харуулсан тийм бичлэг байна. Та бүхэн бас тэрийг бас үзээсэй гэж хүсэж байна. Тэгээ Библиэлд өнөөдрийн гэсэн хэлсэн байгаа бидний үздсэн байгаа энэ
ишлээс ч гэсэн харах юм бол өөрсдөд харах юм бол те хил бол тэр өхлийн хороор буцаж ядаг гэж хэлсэн байна. Тэгээд Яаков номын 3 дугаар бүлгийн эхнээс нь ингээ харах юм бол та бүхэн өөрийнхөө хэлийг хэрхэн зарах ёстой тухай хэлээд хамгийн сүүлд нь юу гэж хэлж байгаа гэхээр 17 дугаар эшлэл харин дээрээс ирэгч мэрэгэн ухаан нь нэгд ариун тэгээд амар тайван илдэг уйл сууртай өршөөл ба сайн үржимсээр дүүрэн ялгуурлагдаггүй хойрноор гаргадаггүй ажээ гэж. Бидний зүрх сэтгэл цэвэр байх юм бол бидний зүрх сэтгэл эзний өмнө хамгаалалтанд байх юм бол бидний дээрээс ирэх тэр мэрэгэн ухаан дотор үг хэлээ бас захирах бүрэн боломжтой байна. Энэ 5 сарын турш зөвхөн энэ 5 сарын турш гэхээс илүүгээр тийм үү та бүхэн бас эр өдрүүдэд өөрийнхөө үгээ хэлээ захирагч нэг байгаасай. Чин сэтгэлээс хүсэж байна. Тэгээд зөв зовлооддаг байгаасай. Буруу жолоодсоос болоод бусдыг гэмтээдэг хүмүүс биш. Харин зөвхт өөрийгөө бүтээн биеэ хамгийн санаа жолооддаг тийм хүмүүс болоосай гэж чин сэтгэлээсээ өрөөж би ч гэсэн бас тийм хүмүүс болохыг, тийм хүн болохыг бас хүсэн эзний өмнө залбирдаг. Эзэн минь та миний зүрх сэтгэлийг хамгаалж өгөөч. Эзэн та миний дотор зөв зүрхийг зөв сүнсийг бүтээж өгөөч. Үргэлж залбирдаг байгаа. Та бүхэн ч гэсэндээ бас үргэлж эзний өмнө залбираад Бурхны үгийн дотор байгаасай гэж хүсэж байна. Тэгээд эзний үг бол сургаалт өгс намын 4:22 дээр юу ч хэлдэг вэ гэхээр учир нь гэвэл миний үгс бол тэдгэрийг олсон нэгэнд нь ам бөгөөд тэр хүний бүх бие эрүүл мэнд юм аа гэсэн. Эзний үг бол эзний үгийг олсон хүмүүсийн дотор ам бөгөөд хүмүүсийн бүх бие эрүүл мэнд юм аа гэж зүрх сэтгэлийн эрүүл мэндийг эзний үг өгдөг байгаа. Сургаалт өгс намын 4-р бүлгийн 22-р эшлэлээр хэлсэн байна. Эзэн минь таны үгэн дотор амийг тэгээ бас эрүүл мэндийг олсон байхаар та удирдах өгөөч. Энэ эрүүл мэнд маань бидний зүрх сэтгэлийн эрүүл мэнд байгаа тийм. Эзний өмнө бас тэгээд үгээрээ эзнийг алдаршуулсан хүмүүс болоосай гэж чин сэтгэлээсээ өрөөж байна. Хамтдаа эзний өмнө залбирцгаая. Тэгээд энэ цаг мөчид бид нэр онцгойдоор гэр бүлийнхээ төлөө залбирцгаая. Эзэн минь би урд нь те санамсаргүйгээр бас санаандгүйгээр тийм үү бодлогогүйгээр ярьсан ээжигээ, аавыгаа, ханыгаа бас өөр хүмүүстэй тэр гомдоосон байгаа бол эзэн та намайг уучилж өгөөд бас өөр хүмүүсийн маань ханы минь зүрх сэтгэлийг шархсан тэр зүрх сэтгэлийг эзэн та эдгэж өгөөч. Тэгээ би бас хойштоо эзэн таны үгэн дотор зогсоод таныг алдаршуулдаг тэр үгээр бас бусдыг босгон байгуулдаг тийм нэг хүн байхаар та бас удирдах өгөөч гэх хамтдаа эзний өмнө залбирцгаая. Дараа нь зуршлаа би залбирын хамтдаа эзний өмнө залбирцгаая. Эзэн та бас биднэрт харилцааны бас тэр хамгийн хүчтэй зэвсэг болох хэлийг зөвшөөрсөн эзэн аамен. Бид нэр өөрийнхөө энэ хэрэгслүүдийг харин хамгийн сайнаар захирч бас зөвхт залуурдаж бусдыг босгон байгуулдаг хүмүүс байхаар эзэн та удирдах өгөөч хэмээн залбирч байна. Онцгойлоод бас эзэн таны өмнө гэмшиж байна. Гэр бүл дотороо эзэн бид бас өөрийнхөө бодлогогүй хийсэн үг бүрийнхэн төлөө эзэн таны өмнө гэмшин залбирч байна. Биний үгээр дамжуулаад хайртай хань маань, гэр бүл маань, аав ээж маань, өөр хүүхдүүд маань хэрэг гомдсон тэр зүйл байгаа бол эзэн бас тэр гомдлыг та тайлж өгөөд эзэн та хамгийн сайн мэдгэрлийг зөвшөөрч өгөөч хэмээн залбирч байна. Эзэн бас ирэх өдрүүдэд би таны өмнө
үгэндээ хянамгай байж өөрийн биеэ бас зөв зөвхт зааж чаддаг нэгэн байхаар та намайг удирдах өгөөрэй. Энэ цагийг танд бүх алдрыг өгөхөд танд өөрийнхөө үг хэлээ бүх зүйлээ даатгаад таны хайртай хүү эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Хамтдаа Есүс заасан залбирлаар өнөөдрийн цагаа дуусгацгаая. Гурван Тэнгэрт байгаа бидний эзэн минь таны нэр ариунаар дуусгаж таны хаанчлал ирэх болтугай. Хүсэлтэй тэнгэр шигээ газар дээр бэлэгдэх болтугай. Өдөртний минь талхыг энэ өдөр бидэнд өгөөч. Бид өртөнгүүдээ уучлсан адил бидний өрийг мөн уучлаач. Бидний сорилтонд бүү оруулаач, бузар муугаас гэтлгээж. Учир нь хаанчлал, хүн чадал, алдар сүрэн үүр таних. Амен.